Фасан цагт өмгөөлөгч Монгол Улсын ерөнхийлөгчийн ойрын гэж хэлж болох ус улсын хурлын гишүүдэд мөнгө өгсөн байж болзошгүй гэсэн мэдээл гарсан шүү. Мэдгүй одоо тэгээдлээ одоо би зүгээр хувьдаа юу гэж хэлж байгааг Фасан цагчийн өөрөө Монгол Улсын ерөнхийлөгчтэй ойр хүн шүү дээ. Хол биш ойр хүн. А зүгээр ойрын гэдэг нь хэнийг хэлэх юм би мэдгүй байна. Шудраг тавыг хэлж байгаа мөн. Намайг хэлж байгаа мөн. Эсвэл арчис намын хүмүүсийг хэлж байгаа мөн. Ойрын гэдэг үг чи өөрөө бас хайрцангүй шүү дээ. Би бол ганцхан зүйлийг л хэлмээр байна. Баасан цогт гэдэг хүн болвол ямар учиртай хүн бэ гэвэл тэр хүн өнөөдөр ингээл ганц өх гэдэг хүнтэй ойрхон байдг нь үнэн. Ганц өх ч өөрөө хэлсэн би ч мэднэ. Ерөнхийдөө ойрхон байдг нь би мэднэ. Тэр хүн ч гэсэн өнөөдөр бас цааш амьдрмаар шүү дээ. Тэгэл гин буруутаа бол ял шийтгэлээ эдлээл тэгэл гин буруугүй бол цагаатаа л явах хэрэгтэй шүү дээ.